Сайн байцгаана уу хүүхдүүдээ. Та бүхэндээ энэ өдрийн мэндийг хүргэе. За 11-р ангийн програмчлалын үндэс бүлэг сэдвийн агуулгын хүрээнд 1-р хичээл маань эхэлж байна. Багш та бүхэндээ өнөөдөр мэдээлэл зүйн бодлого батгуулан алгоритмын чанар гэсэн хичээлийг орно. Хичээл эхлэхээс өмнө бүгдээрээ өмнөх хичээлээ эргэн санацгаая. За бид нар алгоритм гэсэн хичээлийг 8 болон 9-р ангиудаа үзэж байсан байгаа. За алгоритм гэж юу вэ хүүхдүүдээ? За та бүхэн бодож байгаад өөрсдийнхөө бүгдээрээ дор бүрнээ хариулаарай. За тэгвэл алгоритм гэдэг бол альва гүйцэтгэгчийн хийх үйлдлийн дарааллыг тухайн гүйцэтгэгч ойлгомжтойгоор тодорхойлсныг алгоритм гэнэ гэж байна. За өөрөөр хэлбэл ямар нэгэн үйлдэл гүйцэтгэх дарааллыг л алгоритм гэж ойлгож болох юм аа. За алгоритм нь гүйцэтгэгчдэд зориулагдсан байна гэж байна. Юу хэлж байна вэ? За гүйцэтгэгч гэдэг бол хүн эсвэл ямар нэгэн ухаалаг төхөөрөмж, компьютер, робот, гар утас гэх мэт шиг нэгдгээр ухаалаг төхөөрөмжүүдийг бол гүйцэтгэгч гэж нэрлэдэг байгаа. Алгоритмыг блок схемээр хэрхэн төрсөлдөг талаар эргэн саная. За бид нарт алгоритмыг блок схемээр дүрслэхэд геометрийн дүрсүүд шаардлагатай болдог. За тэгэхээр энэ эхлэл төгсгөлийн тэмдэглэдэг энэ блок схемээ. За алгоритмын альва нэг эхлэл төгсгөлийг тэмдэглэнэ. За хэмжигдэхүүнийг бид параллелепипед дүрсээр тэмдэглэдэг байгаа. За энэ хэмжигдэхүүний үүрэг бол гараас ямар нэгэн утга хүлээ авах алгоритмын үр дүн гарах гэсэн хоёр үүрэгтэй байгаа. За үйлдэл хийхэд бол бид нар тэгш өнцөг дүрсийг ашиглана. За тэгш өнцөгт маань тухайн бодлогын утга олгох буюу хэмжигдэхүүнд гараас утга олгох илэрхийллийн утгыг тэмдэглэдэг байгаа. За нөхцөл шалгах блокийг бол ромб дүрсээр тэмдэглэнэ. За энэ дүрсийг бол ихэвчлэн салаалах болон давталтай алгоритмуудад хэрэглэгдэнэ. За жишээлбэл өгөгдсөн бодлогыг бүгдээрээ үгээр болон блок схемийн аргаар дүрслэе. За тэгэхээр бид нар 9-р ангидаа бас энэхүү бодлогыг бодж байсан байгаа. За малчин эрдэнэ морио R метр урттай аргамжаагаар аргамжжээ. Морь хэдийн хэмжээний талбай үсийг идэх вэ гэсэн энэхүү бодлого байна. За тэгэхээр та бүхэн маань бодлогынхаа өгүүлбэрийг маш сайн ойлгох хэрэгтэй. За морийг аргамжихад гадснаас аргамжин. За тэгээд аргамжсан морь маань тойрог хэлбэрээр талбай үсийг иднэ гэдгийг та бүхэн маань мэдж байгаа. За тэгэхээр алгоритм маань эхэллээ. За бидэнд ямар өгөгдөл байна вэ гэхээр аргамжааны урт R гэсэн өгөгдөл байна. За энэ бол оролтоо оруулж өгнө. За дараа нь дугуйн талбайг тооцоолж S гинэ гэж байна. За тэгэхээр энэ дээр бид нар нөгөө аргамжсан морь маань тойрог хэлбэрээр үсээ идэх буюу тойргийн талбайн хэмжээг олох учраас S тэнцүү PR квадрат гэсэн энэ томьёог ашиглаж бодож болно. За дараагийн дугаарт нь бол морь үсийг идэх талбайн хэмжээ буюу S гэсэн үр дүнг гаргаж авнаа. За ингээд алгоритм маань төгснө. За тэгэхээр бид нар үгээр болон блок схемээр ингэж дүрсэлж болдог байгаа. За өнөөдрийн хичээлд бүгдээрээ эргээд оръё. За суралцахын зорилтыг танилцуулъя багш нь. Мэдээлэл зүйн бодлого батгах үе шат болон програмыг хөгжүүлэх үе шат хоорондын холбоо хамаарлыг тогтоох гэсэн суралцахын зорилтын хүрээнд за алгоритмын чанар гэсэн хичээлийг та бүхэн багштайгаа хамт анхааралтай үзээрэй. За алгоритмын гүйцэтгэгч зориулж түүнд ойлгомжтойгоор тодорхойлсон байна гэдгийг багш нь өмнөх слайдуудаар хэлсэн. За тэгэхээр гүйцэтгэгч гэдэг бол мэдээж хүн эсвэл компьютер, робот, технологи, ухаалаг төхөөрөмжүүд байна гэж.
За жишээлбэл бид нар хичээлдээ явах, шүдээ угаах, за өглөө боцох гэх мэтчлэн энэ алгоритм буюу үйлдлийн дарааллыг өдөр бүр давтан гүйцэтгэж байдаг. За тэгвэл амьдрал практик дээр бол өдөр бүр бид нар маш олон төрлийн алгоритмыг биелүүлж байдаг байна тийм. За эдгээр нь бол хүнд зориулсан алгоритм юм аа гэж байна. Харин компьютероор алгоритмыг гүйцэтгүүлэхийн тулд түүний биелүүлж чадах хэлбэрээр илэрхийлнэ. За иймээс программыг бичдэг учраас програм болон алгоритм дараах чанарыг хангадаг байна гэж байна. За тэгэхээр компьютероор ямар нэгэн үйлдлийн дараалал бодлого бодуулахын тулд бол компьютер ойлгож чадах хэлбэрээр илэрхийлдэг учраас программыг зохиодог байх нэ. За тэгвэл алгоритмын дискрет байх чанар. За алгоритм нь биеэ даасан алхмуудын дарааллаас тогтох ба энэ нь алгоритмын дискрет байх чанар юм аа гэж байна. За тэгэхээр жишээлбэл бид нар өдөр тутамдаа алгоритмтай ажилдаг гэж багш нь урд нь хэлсэн байгаа. Тэгэхээр энэ удаад багш нь бэлэн гомь бэлтгэх алгоритмыг дискрет байх чанарын жишээгээр авч үзэж байна. За та бүхэн маань бэлэн гомь итгэхийн тулд ямар бие даасан алхмуудыг гүйцэтгэдэг болохыг одоо бүгдээрээ хамтдаа судлаа. За тэгэхээр хэрвээ та дэлгүүрээс бэлэн гомьгоо авч бэлтгэсэн бол хамгийн нэгдүгээр хийх үйлдэл бол усаа буцалгана. За хоёрдугаар үйлдэл нь бол бэлэн гомьгоо задлаж бэлтгэх буюу савандаа бэлэн гомьгоо бэлтгэсэн байна. За ингээд буцалсан усаа гомь дээрээ хийн. 5-10 минут дарж хүлээсний дараа бидний бэлэн гомь маань итгэхэд бэлэн болно. За тэгэхээр альва хийгдэж байгаа эдгээр үйлдэлүүд бол бүгдээрээ бие даасан шинж чанартай. Энэ чанарыг бол алгоритмын дискрет байх чанар гэж ойлгож болно. Үр дүнтэй байх чанар. За бид бүхэн одоо бага ангиас эхлээл нэмэх, үржих, хасах, хуваах гэх мэтчлэн одоо математикийн дөрвөн үйлдэлийг ашиглаж бүх төрлийн бодлогыг одоо бодож сурсан байгаа. За тэгэхээр энэ дөрвөн үйлдэлийг ашиглаж бодлого бодсноор ямар нэгэн тодорхой үр дүн төрдөг. Үр дүн буюу хариу. За тэгэхээр нийтлэг үр дүнтэй байх чанар гэдэг бол юу гэлж байна гэхээр анхдагч өгүүлбэрүүдээс төгсгөлөг тооны алхмын үр дүн гарган авах боломжийг алгоритмын үр дүнтэй байх чанар гинэ гэж байна. За тэгэхээр анхдагч өгүүлбэрүүд буюу бид бүхэнд бодлогын өгөгдөл байх ёстой. За жишээлбэл хамгийн хэлбэр одоо бага ангитай бодож исэн бодлогоос эхлэе гэхүүлээ. За 4-дөр нэмэх нь 5, үржих нь 2. За хаалт таагаад 2-ыг квадрат зэрэг дэвшүүлээд ямар үр дүн гарах вэ гэсэн энэхүү бодлого байна. За тэгэхээр энэ бодлогын хувьд бол бид нарын хамгийн гол анхаарах ёстой зүйл бол үйлдлийн дараалал тийм үү. Хэрвээ бид үйлдлийн дарааллыг зөрчиж бодох юм бол тухайн үр дүн маань буруу буюу одоо шаардлага хангахгүй юм хариу гарч ирэх байгаа. Тэгэхээр үйлдлийн дарааллын дагуу зөв бодох гэдэг бол хамгийн чухал байх нэ. За ингээд нэгдүгээр үйлдэл бол 5-ыг үржих нь 2, 10 гарч байна. За хоёрдугаар үйлдэл бид нар хаалтан доторх 4-дөр нэмэх нь 10. За ингээд 14. За гурав дахь үйлдэл бол хаалтныхаа гадна талд байгаа 2-ыг квадрат зэрэг дэвшүүлээд 4. За ингээд нийлээд хаалтан доторх үйлдэл болон хаалтны гаднах үйлдэлээ үржүүлэхэд 56 буюу бид нарын эцсийн үр дүн бол 56 гэсэн хариу гардаг. За тэгэхээр үүнийг л бол яг үр дүнтэй чанар гэж ойлгож болох нэ. Алгоритмын нийтлэг байх чанар. Хоорондоо ялгаатай оролтын олон өгөгдлүүдээр тухайн алгоритмыг хэрэглэх боломжийг алгоритмын нийтлэг байх чанар гинэ. За аливаа алгоритмууд нь анхдагч өгөгдлүүд нь өөр боловч эцсийн тодорхой үр дүн буюу гаралт бол нэг үр дүн гардаг. Энэ чанарыг бол алгоритмын нийтлэг байх чанар гэж нэрлэнэ. За өмнөх жишээн дээр үзсэн бид бүхний анхдагч өгөгдлүүд буюу одоо математикийн дөрвөн үдлийг ашиглаж бодох бодлогын хувьд бол өгөгдлүүд нь өөр байсан боловч эцсийн үр дүн нь 56 буюу
нэг үр дүн гарч байгаа энэ жишээ бол нийтлэг байх чанарт хамаарна. За дараагийн чанар бол учир шалтгаантай байх чанар. За алгоритмын гүйцэтгэгч нь ээлжид командыг биелүүлэх үед дараа нь ямар командыг биелүүлэх нь тодорхой болсон байдаг. За үүнийг учир шалтгаантай байх чанар гинэ гэж байна. За тухайн гүйцэтгэгч хүн эсвэл компьютер ямар нэгэн үйлсийг гүйцэтгэсний дараа нь ямар үйлс биелүүлэх вэ гэдэг нь тодорхой болсон байдаг. За үүнийг бол учир шалтгаантай байх чанар гэж байна. За энэ дээр жишээ авсан. За онгоцны нислэгийн хувьд бол нислэгийг удирдахад гүйцэтгэгч нь нисгэгч буюу хүн эсвэл хөлгийн бүхээгийн компьютер байх маш нарийн төвөгтэй алгоритмыг ашигладаг гинэ. За бид хүн мэдээж онгоц бас удирдах жолоодож үзээгүй учраас за тэр онгоцны хөлгийн бүхээгт бол маш олон нарийн төвөгтэй дарааллуу буюу алгоритмыг ашигласан үйлдлийн дарааллууд байдаг бахан. Тэгэхээр эдгээр үйлдэлүүд биелэгдэх нь учир шалтгаантай байх чанарыг илэрхийлж байна. За ойлгомжтой тодорхой байх чанар. За алгоритмын альва гүйцэтгэгч нь бүрэн биелүүлдэг командын системтэй байна гэж байна. За гүйцэтгэгч нь бүрэн биелүүлдэг командын системтэй компьютер ч юм уу, робот ч юм уу. За өөрөөр хэлбэл гүйцэтгэгч нь алгоритмын команд бүрийг нэгэн утгатай ойлгож биелүүлдэг байна. Үүнийг алгоритмын ойлгомжтой тодорхой байх чанар гинэ гэж. За тэгэхээр энд юу хэлж байна гэхээр за жишээлбэл бид хүн компьютерийг бол тогонд залгахгүйгээр ашиглах боломжгүй байдаг. Тэгэхээр компьютерийг тогонд залгаж холбосны дараа ашиглахад бэлэн байгаа эсхийг үйлдлийн системээр ачааллаж өгдөг байгаа. За тэгэхээр эдгээр алгоритмын гүйцэтгэгч компьютер учраас программыг түүнд ойлгомжтой хэлбэрээр бичсэн байх ёстой гэж байна. За тэгвэл мэдээлэл бид нар ямар нэгэн бодлогыг компьютерийн ойлгох хэлбэрээр алхмуудын зөв дарааллаар бичснээр бидний хүсэж байгаа үр дүн бол компьютер маань ойлгож бидэнд зөв үр дүн гаргаж өгнө. Багштайгаа хамтдаа дасгал ажиллацгаая. За тэгээд дасгал ажиллахын тулд та бүхэн маань дэвтэртээ багшийнхаа энэ хэлж өгч байгаа тодорхойлолтуудыг за жишээ болгонуудаа маш сайн үзэж тэмдэглээрэй. Мэдээлэл зүйн бодлого ботхын урд бид бүхний бас зайлшгүй анхаарах шаардлагатай зүйл байдаг. Тэгэхээр мэдээлэл зүйн ботхын тулд юу хийх ёстой вэ гэдэг үе шатуудыг багшид танилцуулъя. За нэгдүгээрт нь бодлогын өгүүлбэрийг маш сайн ойлгох хэрэгтэй. Хэрвээ та бодлогынхаа өгүүлбэрийг ойлгоогүй тохиолдолд бол тухайн мэдээлэл зүйн бодлогыг ботход маш их хүндрэл гарна. Математикийн бодлогын хувьд ч гэсэн тийм байдаг. Өгүүлбэртэй бодлогыг ботход тухайн өгүүлбэрээ ойлгоогүй бол бас өгүүлбэртэй бодлого ботход хүүхдүүд маань төвөгтэй байдаг. За хоёрдугаар үе шат бол оролтын болон үр дүнгийн өгөгдлийг тодорхойлох гэж байна. За бидэнд ямар өгөгдлүүд байгаа юм бэ гэдгээ та бүхэн тодорхойлох ёстой. За математик эсвэл физикийн хичээлдэр бид бүхэн өгөгдсөн олох нь за үр дүн гэх мэтчлэн эдгээр томьёолуудаа хийснийхээ дараа бодлогыг боддог байгаа. За гуравдугаарт нь бодлогын бодлогыг төлөвлөх гэж байна. Ямар арга замаар бодлогоо бодох юм бэ? Ямар нэр томьёог ашиглах юм бэ гэдгийг та бүхэн маш сайн төлөвлөх хэрэгтэй. За ингээд хэрвээ төлөвлөгөөгөө оролдоо тодорхойлж төлөвлөгөөгөө гаргасан болвол алгоритмаа зохиох, за тэгээд үр дүн хэрэгжүүлэх буюу туршиж үзэх гэсэн бүтээлч үйл ажиллагаа байдаг. Өмнөх ангиудад бид бүхэн алгоритмын 3 төрлийг үзсэн байгаа. Тэгэхээр өмнөх ангид үзсэн хичээлээ сэргээн санаад мөн баттгаад багштайгаа хамт ярилцаад явъя. За шугамын алгоритм гэж ямар алгоритмыг хэлдэг вэ гэхээр үйлдэлүүд нь зөвхөн нэг удаа биелэгдэх буюу дараалан биелж үр дүн гарч явбал үүнийг шугамын алгоритм гэдгээ. За тэгвэл шугамын алгоритм бол тухайн хийж байгаа үйлдэл зөвхөн нэг л удаа биелнэ.
гэж ойлгож болно. За энэ багш нь бол тэгш өнцгтийн одоо периметрийг олох ийм алгоритмын жишээг авсан байна. Блок схемээр дүрслэлээ. За тэгвэл жишээ бодлого 1. А ба Б талтай тэгш өнцгтийн талбай болон периметрийг олох алгоритм зохиоё. Бодлогод өгөгдсөн өгөгдөл буюу оролтын хувьд бол тэгш өнцгтийн талууд болох А болон Б тал. За гаралт буюу периметр талбайг гаргах P S гэсэн үр дүн гаргаж авнаа. За бодлогын утгын хувьд бол тэгш өнцгтийн талбайг олоход S тэнцүү А үрчинд B, периметрийн хүрээний уртыг P тэнцүү А-дар нэмэх нь 2 үрчинд B гэсэн энэхүү том ярлыг ашиглан бид бүхэн бодлогынхоо үр дүн гаргаж авч болно. А ба Б талтай тэгш өнцгтийн талбай болон периметрийг олох энэхүү бодлогыг бүгдээрээ блок схемээр дүрсэлж бодлогын үр дүнг харцгаая. За тэгэхээр бодлогыг бодохын тулд нөгөө бид бүхний үзсэн алгоритмын чанарыг бодлого маань хангагдсан байх ёстой. За тэгэхээр та бүхэн бодлогоо ботхоос урд хамгийн эхлээд өгөгдөл маань юу байгаа вэ? За бид нар ямар өгөгдөл хийх вэ гэдэг бодлогынхаа өгүүлбэрийг маш сайн ойлгосон байх хэрэгтэй. За багш нь энэ удаад полигритм гэдэг энэхүү одоо програмчлалын хэлбэр бодлого бодох энэ програмыг ашиглан та бүхэнд бодлогыг бодож үзүүлье. За алгоритм маань эхлэл болон төгсгөлтэй байна. За тэгээд энэ доошо чиглэсэн сум бол чиглэлийн сум байгаа. Дараагийн үйлдэлүүд хийгдгийг маань зааж өгч байна. За тэгэхээр бодлогот маань юу өгсөн бэ гэдгийг бүгдээрээ хамгийн нэгдүгээрт бол зарлаж өгөх ёстой. Зарлах гэсэн энэ блокийг авнаа. За бид бүхэн энэ бодлого ботход ямар өгөгдлөөр шаардлагатай бэ гэхээр тэгш өнцгтийн А болон Б тал, за мөн периметр болон талбай гаргах периметрийн P хувьсагч, за S гэсэн хувьсагчуд маань хэрэглэгдэх учраас энэ хувьсагчудаа бодлогынхаа хамгийн ихэнд зарлаж өгөх ёстой. А ба Б тал, за мөн периметрийг олох P хувьсагч, талбайг олох S гэсэн хувьсагчуд зарлаж өгнө. За ингээ хувьсагчудаа зарласны дараагаар бид бүхэнд бодлогын өгөгдөл юу байгаа вэ буюу оролт. За оролтуудаа зарлаж өгье биднэрт А гэсэн талтай өгөгдөл, за Б тал. За энэ маань бол бодлогын өгөгдөл буюу одоо энэ блок дотор дүрслэгдэж байна. За дараагийн үйлдэл нь үйлдэлийг бид нар энэ процесс гэсэн тэгш өнцгт блокийг авч гүйцэтгэх нь. За энэ процесс дотроо ямар үйлдэл хийх вэ гэдэг энэ үйл ажиллагааг бичиж өгөх ёстой. Тэгэхээр периметрийн талбайг олох гэж байгаа учраас P тэнцүү хаалт нэгээд А дээр нэмэх нь B, за үрчин 2 гэсэн томьёогоор бид нар периметрийн уртыг олдог байгаа. За тэгш өнцгтийн хүрээний уртыг олдог. За тэгвэл талбайг олохын тулд бас адилхан үйлдэл буюу процессыг хийж өгье. За талбайг бид нар ямар томьёогоор олдог вэ гэхээр S тэнцүү А үрчин B. За энэхүү томьёогоор орно. За ингээд бид нар өгөгдлүүдээ оруулаад үйлдэлүүдээ хийсэн байгаа. За одоо бид нарын хүлээж байгаа үр дүн буюу гаралт, бодлогын үр дүн маань юу байх вэ гэхээр гаралт гэсэн блокоо хоёр төвшөө сонгоно. За гаралтаар нэгдүгээрт нь бид нар тухайн тэгш өнцгтийн периметрийг олно. За дараагийн гаралт нь бол тухайн тэгш өнцгтийн талбай буюу S-ийг олно. За ингээд окей. За ингээд энэхүү бодлого бол шугам алгоритмын бодлого байна. Бүгдээрээ нэг үйлдэл маань нэг л удаа гүйцэтгэгдэнэ. За энэхүү програм дээр бид нар бодлогынхаа үр дүн гаргаж авахын тулд ачааллах буюу F5-ыг гараас дараад үр дүнгээ харж болно. За энэ дээр бид нар нөгөө А болон Б талынхаа дурын тоонхыг оруулж өгнө. Тэгэхээр энэхүү програм маань
зөв ойлгож байгаа бол бид бүхэнд тэгш үндэстийн периметр болон талбайг бодож өгөх ёстой байгаа. За жишээлбэл А талыг би 89 гэд оруулъя тэгш үндэстийн. За Б талыг 99 гэд оруулъя. За ингээд энтер дарахад эхнийх нь периметр нь бол 376. За талбай нь бол 8811 гэсэн энэхүү үр дүнг бид бүхэнд гаргаж өгч байна. За тэгэхээр энэ програм бид бүхний бичсэн блок схемийг өрсөн энэ зүйлийг бол компьютер маань төвөггүй ойлгож зөв үр дүнг биднэрт гаргаж. Салаалсан алгоритм. За салаалсан алгоритм гэж юу хэлэх вэ гэхээр нөхцөл нь биелж байгаа үгээс хамаарат биелүүлэх үйлдэл нь дараагийнхаа командаа сонгон биелүүлдэг алгоритмыг бол салаалсан алгоритм гэнэ. За салаалсан алгоритмын гол онцлог нь бол нөхцлөөс хамаардаг байгаа. За жишээлбэл цаг агарын байдлаас хамаарч шийдвэр гаргах алгоритмыг зохиож үзье. За тэгэхээр ийм бүхэн бид бүхний амьдралд өдөр тутам тохиолддог алгоритм учраас за алгоритм маань эхлэн. За хэрвээ бороо орох гэдэг нөхцөл байна. За хэрвээ бороо орох нь үнэн болвол та бүхэн магадгүй гадуур гарах гэж байгаа бол шүхрээ аавна. За үгүй буюу эсрэг тохиолдолд бол бид бороо орохгүй хурц нартай өдөр байвал нарныхаа малгайг өмснө гэсэн энэхүү алгоритмыг зохиож болох юм аа. За ингээд алгоритм маань төгсгөнэ. Жишээ бодлого хоёртой танилцъя. А, Б, С тооны багыг олж хэвлэх програм бичнэ гэж байна. За тэгэхээр бид бүхэн энэ 3 тооны хамгийн бага тоо аль вэ гэдгийг алгоритмыг зохиох нь. За оролт нь юу байна вэ гэхээр А, Б, С гэсэн 3 тоо байгаа. За бодолтын хувьд бол хамгийн эхлээд А, Б тооны эхийг олно. За түүний А, Б тооны аль нь их вэ гэдгийгээ бол С-тэй жиснээр эхийг нь үр дүн болгож авдаг. Буюу за тэгээ А, Б, С 3 тооны бага нь гарна гэсэн үг. Одоо бүгдээрээ салаалсан алгоритмын жишээ бодлогыг хамтдаа бодцгоё. За бичний нүүрх бодсон бодлогоо. За ингэж шинээр эхлүүлчихье. За тэгэхээр бидэнд өгсөн бодлого юу вэ гэхээр А, Б, С тооны багыг олж хэвлэх алгоритм зохионо гэсэн энэхүү бодлого байна. За энэхүү бодлогыг хамтдаа бодъё. За нэгдүгээрт нь бол хувьсгчуудаа зарлах хэрэгтэй. Тэгвэл бид хүн ямар хувьсгчуд өгсөн бэ гэхээр бодлогод маань хэрэглэгдэх А, Б, С гэсэн 3 хувьсгч өгөгдөх нэ. За энэ 3 хувьсгчийн хамгийн бага нь аль вэ гэдэг утгыг одоо бид бүхэн гаргаж ирэх гэж байна. За тэгээд оролтуудаа оруулж өгөх ёстой. За А орол хувьсгч, Б хувьсгч, за С хувьсгч. За одоо оролтуудаа зарлаж өгсөн учраас бид бүхэн нөхцөл шалгана. За тэгэхээр энд 3 тоо өгсөн учраас бид нар давхар нөхцөл шалгах шаардлага гарна. За нөхцөл шалгах блокийг авлаа. За үүнд нөхцөл шалгахдаа за нэгдүгээр нөхцөлөө шалгая. Хэрвээ А тоо маань Б тооноос их байх уу? За хэрвээ А тоо маань Б-гээс их буюу үнэн тохиолдолд дараагийн нөхцлөө шалгаж өгнө. За хэрвээ дараагийн нөхцөл нь Б тоо маань С-гээс их байх уу? За тэгвэл С тоо Б-гээс их байгаа үнэн тохиолдолд гаралт нь юу ах вэ? За сайн байна, мэдээж С тоо байх ёстой. Хэрвээ эсрэг тохиолдолд С нь Б нь бага буюу худал болох тохиолдолд гаралт нь Б маань бага болоод явчихна тийм ээ. За ингээд Б.
За бид бүхэн А болон Б тоотоо С гэж шийдлээ. За тэгвэл дараагийн нөхцөл маань нөхцлөө мөн шалгаж өгнө. Энэ дээр бид ямар нөхцлийг шалгаж өгөх вэ гэхээр А тоо С тооноос их үү гэсэн нөхцлийг шалгаж өгнө. Хэрвээ үнэн тохиолдолд гаралт нь ямар тоо байх вэ? Сайн байна. С тоо байна, тийм үү? За эсрэг тохиолдолд С маань А-гаас их тохиолдолд гаралт маань А тоо байна. За маш сайн байна. Та бүхнийг багштайгаа хамтдаа бодож байгаа гэдэгт багш нь итгэж байна. За ингээд алгоритм маань 2 давхар нөхцөл шалгаж өгөөд алгоритм маань төгснөө. За одоо бүгдээрээ програмаа ажиллуулж үзье. Гараа сейф тавьчлаа. За А гэсэн тоог оруулъя. За Б тоог оруулъя. С тоог оруулъя. За тэгвэл энэ 3 А, Б, С гэсэн дурын 3 тоог оруулахад хамгийн бага тоо нь бол 5 гэсэн энэ үр дүн бид бүхэнд гаргаж өгч байна. За тэгэхээр энэ дээр магадгүй маш олон одоо утгатай тоо оруулж өгч болох юм. За багш нь гарааны дураас ийм тоо бичиж. За дараагийн Б тоо. С тоо. За ингээд оруулахад хамгийн бага тоо бол 4546 гэсэн үр дүн бид бүхэнд харуулж өгч байна. Алгоритм. За давталтай алгоритмын хувьд бол юу гол онцлог вэ гэхээр ямар нэгэн үйлдэл буюу одоо алгоритмыг нэг ижилүүлэлээ одоо хэд удаа давтан гүйцэтгэж бол түүнийг давталтай алгоритм гэдэг. За жишээлбэл амьдрал дээр бид нар маш олон давталтай алгоритмуудтай ажилладаг. За жишээ нь багш нь энэ дээр хашааны бэлтгэсэн мод бэлтгэх алгоритмыг зохиоё. За алгоритм маань эхэлж байна. За тэгэхээр бидэнд юу хэрэгтэй болох вэ гэхээр энэ бол бодлогын өгөгдөл буюу одоо материал шаардлагатай болно. За материал бэлтгэхэд хашааны мэлтц бод хийхэд за ийм одоо сүсэж янзлсан мод хэрэгтэй. За эдгээр модыгоо одоо хадах хөндлөн мод хэрэгтэй болох нь. За тэгээд хадааснууд хэрэгтэй болно. За ингээд хадааснууд гэх мэтчлэн одоо материалаа бэлтгэж дууссан бол дараа нь ямар үйлдэл хийх вэ гэхээр 2 одоо ташаа модоо зэрэгцүүлж тавина. За ингээд зэрэгцүүлж модоо тавилаа. За үйлдэл нь дараагийн үйлдэл бол А1 гэж байна. За энэ А1 гэдэг юу илэрхийлж байна вэ гэхээр алхам 1 тий. За нэгдүгээр алхам биелэх үед ямар үйлдэл хийх вэ гэдгийг илэрхийлнэ. За тэгвэл А1-ийн үед за бид нар 6 ширхэг мод байна. За тэгвэл 1 маань 6-аас бага буюу тэнцүү юу тий. За 1 маань 6-аас бага байна уу? Хэрвээ үнэн бол бид яах ёстой вэ? Модоо хадна. Тийм үү? За нэгдүгээр модоо хадлаа. За ингээд А1-ийг бол 1-ээр нэмэгдүүлээд явах уу? Тухайн хийгдсэн үйлдэлийг дахин давтна. Энэ бол нэг л ижил үйлдэл учраас. За тэгвэл А2 үед 6-аас бага юу? А2 маань. За бага нь үнэн учраас бас мөн адилхан модоо хадна. За гэх мэтчлэн эдгээр үйлдэлийг А6 хүртэл дахин давтаж явснаар бид бүхэн 6 дахь модоо хадаж дуслаа. За тэгвэл А7 үед яах вэ гэж. За А7 маань 6-аас их буюу бага буюу тэнцүү юу? За тэгэхээр энэ үйлдэл маань худлаа болоод явчихна тий. 7 маань 6-аас их учраас худал. За ингээд мод маань дууссан учраас хашааны бэлтгэц бэлэн боллоо гэж ойлгож болно. За ингээд хашааны бэлтцээ хийж дууссан бол бид нарын алгоритм маань төгсгөнэ. Жишээ бодлого 3. За энэ давталтай алгоритмын бодлогыг багш та бүхэнд бие даалт хэлбэрээр өгөн та бүхэн маань гэртээ магадгүй компьютертэй бол бие даагаад бодороо. За хэрэг боломжгүй байвал өөрийнхөө сургуулийн мэдээлэл технологийн багшаас дэмжлэг авах энэхүү бодлогыг бие дааж бодороо хүмүүстээ. Нэгээс энэ хөтлөх тоон дотроос тэгш тоонуудын нийлбэрийг олоорой гэж байна. За тэгэхээр багш нь энэ оролт нь бол бүхэл энэ тоо байна. За
бодолтын хувьд бол I гэсэн нэг дуурын тоог аавна. За I тоог бол хоёрт хувааж үзэхэд тэгш тоо гэдэг бол ямар тоог хэлэх вэ гэдгийг та бүхэн маань ойлгох хэрэгтэй. За тэгш тоо гэдэг бол ямар нэгэн үлдэгдэлгүй хуваагддаг тоог хэлдэг учраас за багш нь энэ дээр I гэдэг бол тухайн дурын тоог хэлж байгаа. За тэгээд I тоог бол хоёрт хуваагаад үлдэгдэл нь тэг гарч байгаа бол тэгш тоо болох тул нийлбэртэй авах учиртай. За ингээд гаралтай бол бид нар юу гэхээр нэгээс n хүртэл хичнээнч олон тэгш тоо байж болно. За тэгвэл тэгш тооны нийлбэрийг бид нар S гэсэн утгад гаргах юм шүү. За энэхүү бодлогыг та бүхэн маань гэртээ бие даан бодорой. Гэрийн даалгаварт бидний өнөөдөр үзсэн хичээл 94-өөс 103 дугаар хуудсанд байгаа. Сурагч та бүхэн бие даан уншиж судлаад 100-аас 102 дугаар хуудсны дасгал 1, за 103 дугаар хуудсны даалгавруудыг хийж гүйцэтгээрэй. Өнөөдрийнхөө хичээлийг анхааралтай сонсож бишиж тэмдэглэсэн сурагчтай маш их баярлалаа. Та бүхэндээ амжилт хүсье.